Цоохор найз, 2 дугаар анги. Сайн уу? Хөөе, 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 тайван, тайван. Би чамайг яахчгүй. За. Яаж юм? Ингээд, ингээд, ингээ боочи. Үүрээ чи мэддэг бол хүргэж өгмөөр л байна. Манай яг энэ асгатын хавцалд л доо. Намайг Уугнаа гэдэг. Чамайг хэн гэдэг вэ? Намайг ээж Цоохороо гэж дууддгийн. Үүрэндээ хүн дагуулж ирснийг мэдвэл ээж уурлах байх даа. Би танай үүрийг хэнд ч хэлэхгүй. Миний хөл ээжийг ирэхээс өмнө идэхчих байх те. <laughs> Тийм ч хурдан идэхгүй л байх. Би маргааш эмээ ургамал авчираад түрхээд өгье заа юу? Үгүй, болохгүй. Ээж байвал болохгүй. Тэгвэл би яг маргааш үдээд ирье л дээ. Ээж чинь байхгүй бол чи үүрнийхээ аман дээр сууж бай. Тэгэх үү? Аа.